За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сүүлийн үед AI буюу хиймэл оюун ухаан хурдацтай хөгжиж байгаа. За, үүнтэй холбогдуулаад хиймэл оюун ухаанд суурилсан нэгэн платформыг та бүхэндээ танилцуулъя гэж бодлоо. За, энэ бол tinywow.com. За, мэдээж tinywow.com гээд search хийнэ. За, энэ платформ. За, энэ маань ямар платформ бэ гэхээр PDF, зурган файл, бичвэр, видео файлуудыг одоо эдитлэх боломжтой ийм өргөн хүрээтэй платформ байгаа. За, жишээлбэл PDF. За, PDF файлыг Word руу хөрвүүлэх, зурган файлыг PDF болгох, PDF-ийг эргүүлээд зураг болгох, Word-ыг PDF болгох гэх мэтчилэнгээр хөрвүүлгүүдийг хийж болно. За, үүнээс одоо PDF файлыг хэрхэн эдитлэж болох вэ гэдгийг хамтдаа харцгаая. За, бид нар edit PDF гээд, за, upload PC гээд одоо өөрийнхөө компьютер дээрээс PDF файлаа сонгоно гэсэн үг. За, энэ нэг PDF файлыг сонгож open гэж орлоо. За, уншаад ороод ир. За, ингээд. За, минут хэвлэмт гарч ирж байна тий. За, ингээд PDF файл маань ороод ирлээ. Энэ дээр шууд эдитлэх боломжтой гэсэн. Бид нар PDF файлыг заавал хуулж бичих гээд байдаг тий. За, энэ дээрээс шууд ингээд эдитлэх боломжтой. Эдит хийгээд шууд засварлаад явах боломжтой л гэсэн үг ингээд. За, энийг ингээд заснаа гээд ингээд шууд засварлаад явна гэсэн. За, хонсор өдөр энэ дугаарыг ийм болгоно тийм ээ. Ингэж өөрчилнө гэх юм уу тийм ээ. Ингээд шууд эдитлээд явах боломжтой. Тэгээ шууд download хийгээл өөр дээрээ татаад авчихна гэсэн PDF засварласан PDF. За, хоёрдугаарт нь зураг. За, зураг болохоор бид нар одоо хичээлийг хэрэглэгдэхүүн бэлтгэхэд усан тамгатай гарч ирээд байдаг тий. Тэгвэл тэр усан тамгыг хэрхэн устгаж болох вэ гэдгийг хамтдаа харцгаая. Remove make гээд энд байна. За, усан тамгыг хамтдаа арилгаж туршиж үзье. За, ингээд upload гээд өөрийнхөө компьютер дээрээс усан тамгатай зураг оруулна. За, жишээлбэл за энэ торгууд гэт. За, энийг оруулчих. Өмсгөл байна тийм ээ. За, энийг бол бид нар усан тамга гэдэг байгаа тийм ээ. За, энийг ингээд устгачих. За, ингээд будчихна. За, тэгсний дараа remove хий. За, бид нар усан тамгануудаа Photoshop дээр арилгах гэж бас цаг алдаад байдаг тийм. За, зарим одоо хүмүүс маань Photoshop компьютер дээр одоо Photoshop програм байхгүй тохиолдолд бас боломжгүй болчихоод байдаг. Тэгэхээр одоо TinyWow-ыг ашиглаж усан тамгыг арилгаж болох нь. За, харцгаая. Ингээд ямар ч өөс юугүй усан тамгыг арилгасан байгаа. За, бас нэг усан тамгыг арилгаж харуулъя. За, image гэж ороод за усан тамга энд байна тийм ээ. За, ингээд одоо зурган файлаа татаж оруулна. За, ингээд за энэ усан тамгыг бас арилгаж харуулъя. За, үзүүлэлтэнд ашиглах гэхээр тийм ээ ийм усан тамга гэдэг. За, тэгвэл энэ усан тамгатай хэсгээ будна гээд будаад өчсөн. За, ингээд ирмөө. Яг усан тамгатай хэсгүүдээрээ очиод будаад явах нь шүү дээ. Тэгэл remove гэсэн командыг өгчихөөр усан тамга маань бүрмөсөн арилна л гэсэн. За, саяны усан тамга маань байхгүй болсон. За, ийм сайхан давуу талтай платформ байна. За, платформ маань маш одоо өргөн цар хүрээтэй. За, энд одоо харагдаж байгаачлан янз бүрийн үйлдлүүдийг хийж болно гэсэн үг. За, жишээлбэл одоо видео гэхэд чинь видеог чи буюу одоо хөдөлгөөнт одоо зураг болгох, за мөн MP4 MP3 болгох, аудиог текст болгох гэх мэтчилэнгийн олон үйлдлүүдийг ашиглах боломжтой. Одоо энэ доор харагдаж байгаа байдал эдгээрүүдэд одоо ашиглаж болно л гэсэн үг. За, тэгээд та бүхэн маань одоо TinyWow платформыг туршаад үзээрэй. Та бүхэндээ амжилт хүсье..